başlık hani adam. Нэст Улаанбаатар хотын одоо асуудлын сэлбэр одоо бас очтой бас урж оролцуулж нэвтрүүлэг одоо бас хийдэг. Энэ уламжил ёсоор өнөөдөр нийслэлийн эрх зүйн байлын тухай хууль буюу нэст Улаанбаатар хотын өнөөгийн нөхцөл байдал, ирээдүйн нөхцөл байдлыг бас зөв тодорхойлох, дэвшил өөрчлөлт авчрах, нийгмийн эдийн засгийг шин шатанд гаргах ийм эрх зүйн одоо шинтгэлийг хийж байгаа цаг үе дээр за энэ хуулийн одоо бас ажлын хэсгээр ахалж байгаа өөрчлөлтийн зүгээс бас санаачлаг гаргаж өөрсдийн зүгээсээ байр суурь илэрхийлж оролцож байгаа эрхэм одоо хүмүүстэд танилцуулъя. Тэгээд танилцуулахын өмнө ер нь хүн хоорондын зай хавьцсан учраас одоо маск аваад бас ковидын халдвартай байгаа энэ үед бас дэгдлмэн сахиж оролцох ёстой гэдэг ийм одоо байр суурь зүг багч удаж байна. За өнөөдөр манай одоо энэ нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн Чингэлтэй дүүргээс одоо сонгогдсон Сүхбаатар гишүүн маань оролцож байна. За мөн Баянзүрх дүүргээс сонгогдсон улсын хурлын гишүүн Булган Туяа. За мөн энэ нийслэлийн эрх зүйн байлын тухай хуулийн одоо ажлын эсхийг ахалж байгаа өмнө нь Монгол улсын одоо засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгжт хүний удирдлагын тухай хуулийг бас ахалж улсын хурл руу самжилтаа босгоод давуулсан манай Ганзар багш байна. За мөн энэ хуульд бас голдох үүрэгтэй оролцож байгаа Бямб Жаргал одоо багш нар бас хүрэлцэн ирсэн байна. Тэгээд та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн ажилтнаас амжилт хүсье. За Улаанбаатар хотын эрх зүйн үндэс ялангуяа Улаанбаатар хотын үндсэн хууль гэж бас хэлж болох бах. Нийслэлийн эрх зүйн байлын тухай хууль бол ер нь Улаанбаатар хот нийгмийн эдийн засагт томоохон өөрчлөлт авчрах ийм одоо эрх зүй одоо болно гэж өдөр бодож байгаа. Хуулийн өөрчлөлт гэдэг нь өөрөө бас улсын хөгжлийн хамгийн суур зарчмаа гэж одоо би дотроо боддог. Ганзар хөшөөс эхлэе гэж бодож байна. Тэгээ нэгжийн хуулиас одоо тайлбарлаад эрх зүйн байлын тухай хуулийн одоо бас гол одоо тийм үзэл санааг бас тайлбарлаж өгөө. За баярлалаа. Монгол улсын засаг зохион нутгийн дэвсгэрийн нэгж өнөө удирдлагын тухай хууль анх 92 онд батлагдчихсэн. Энэ хуулийн ер нь нэг шинжилгээ төрн юугаа хийх юм, орн утгын өөрөө юугаа хийх юм, ажил үүргийн зааг нь юугаа байх юм, хөрөн мөнгөө яаж босгох юм, хэрхэн яаж хуваарлах юм, юугаа бий даа гэж үзэх юм, юугаа хяналттайгаар явуулах юм гэдэг ингээд холбоо суур зарчмууд дээр харахгүй хуулийнхаа үзэл санааг хэрэгжүүлэх хэрэгтэй байна гэсэн нэг юм дүгнэлт гараад ингээд одоо нутгийн дэвсгэрийн нэгжийн хуулийг тэгэхэд бол яг хуу шинжлэн найруулах утгаар одоо явуулъя гэсэн нэг юм санаа гараад ингээ явж байна. А ингээ явж байтал одоо манай эрдэмтэн судлаач нар оролцсон одоо практик хуульч нар ч оролцсон энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 19 оны нэмэлт өөрчлөлт. Энэ нэмэлт өөрчлөлт бас одоо энэ манай энэ нутгийн удирдлагын шинжилгээ хийхэд маш их тийм одоо түлхэж сулсан ийм зүйл боллоо л доо. Тэгэхээр энэ дээр ялангуяа бид бараг 30 жил ярьсан энэ хотын асуудлыг яах юм гэдэг. Энэ дээр нэг шийдлийг гаргаж өглөө. За ер нь цаашдаа бид хотынхаа асуудлыг ингэх юм байна. Нэгж хоорондын онцлогоо яах юм гэдэг ийм асуудал. Жишээлх юм бол нийслэл аймаг хоёроо адилтгаад явуудах юм уу? Аймаг аймагуудын хөгжил, аймаг аймагуудын эдийн засгийн энэ байдлуудыг бас стандаа тэгшдгээд яваад байх юм уу? Алийн бий даалгах чиглэлээр байх юм? Алийн улс одоо энэ дээр дэмжээ явах гэдэг чинь. Ингээд нэмэлт өөрчлөлт маань энэ манай нэгжийн хуулийг одоо батлан гаргах. Энэ одоо ерөнхий эрх зүйн хөрс суурь боллоо л доо. Ингээд 2020 оны 12 сард одоо манай зөвхөн гишүүн ахлаад улсын их хурл дээр ахлаад ингээд явсан. Бид бол ажлын дэд хэсэгт оролцоод явсан. Энэ нэгжийн хууль бол гэсэн. Нийтлгэр шийдснээс гадна нийслэл дээр онцлог юмнууд бас байна. Ер нь энэ нэг юм одоо бид тэр хуулийг хийж явахд бол аймагтай аймгийн энэ амьдралын хэв маягаас их өөр байна л да. Одоо газар нутгаас эхлүүлээд хүмүүсийн хоорондын харилцаа, коммуникац асуудал ч гэдэм нь шийдвэр гаргаад хүрэх тэр байдал ч гэдэм нь өөрөлдөх юм бол аймагтай бол ямар нэг байдлаар адилхан гэж ерөөсөө үзэж болохгүй. Дээрээс нь бас өөрөх нь нийслэлийнх нь өөрөх нь одоо тэр үндсэн гүйцэтгэх үүргүүд байна. Тийм учраас энэ нийслэлийн эрх зүйн байдлыг бол бас тусгайлан зохицуулах нь зөв юм байна гэдээ ингээд нэгжийн хуулийн дээр нэгжийн хуулийн 9-2-т тусгайлан заасан. Тэрнээс гадна
орон нутгийн чиг үүрэг гээд бас тодорхой зүйл заалтууд орсон. Мөн дээрэс нь нийслэл бас өөрөө ямар тусгай чиг үүргүүдтэй байх юм бэ гэдгийг энэ тусдаа хуулиараа зохицуулаа гэсэн ийм нэгжийн хуулийн тодорхой шаардлага тавиад одоо үндсэндээ нэгжийнхэн хуулийг одоо шинээр боловсруулах ажлыг л хийгээд явж байна да. Тэгэхээр Улаанбаатар хот бас хөгжихгүй байгаа шалтгаан нь бол өмнөх одоо нийгэмч ус байсан шүү дээ. Ер нь бол хотын эдийн засаг, хот төлөвлөлт, хот байгууллалт, хотын хөгжлийн асуудал бол бас харьцангуй шуухан солилцоор явж ирсэн гэдэг. Ер нь алтан гэрэл даргаыг бол анх одоо улс төрийн төвчөний гишүүн бөгөөд одоо нийс Улаанбаатар хотын одоо тухайн үеийн даргаар нь тавьж ирсэн намаас. Тэгжээж одоо энэ нэгэн тийм хүч сууж хөрөнгө оруулалтаах, төсөв мөнгө санхүүтэй холбоотой асуудлыг шийдэх байдлаар бол одоо тэр зэдэн бол даргаын үед бол энийг бол нэлийн онцгой хүчтэй тавьж олон жил ч одоо энэ нийс Улаанбаатар хотыг одоо хариуцсан улс төрийн албан тушаалыг давхар ашиж байна. Энэ чиг үүргүүд дээр нөгөө тийм павер буюу тухайн эрх мэдэл зайлшгүй одоо энэ хотод бол хэрэгтэй байна гэж. Хот өөрөө олон оролцогчтой байдаг учраас бүх яамдууд бол сонирхолтой байдаг. Тэгэхээр одоо зүгт нь хариуцч байхгүй бол шийдвэр гүйцэтгэл дээр одоо хариуцлага мониторинг хийж чаддгүй, хяналтаа хийж чаддгүй. Тэгээ хариуцлага одоо ярахлаар одоо эзэн бийг болчихдог. А тэгээд эцэст нь нийслэлийн одоо удирдлагууд ер нь бол одоо хар ажилласан гэдэг ийм дүгнэлт үрчих гэдэг магадлал их өндөртэй байна. Тэгээ энэ нэгжийн хувь бол холбогдох хуулиуд дээр бол бид нэгийг бол их анхаарч анзаарч одоо бас оруулсан нь бас их зүг зүйтэй ийм одоо эрэг үр дүн авчир гот талах нь болохоор гэж дотроо бас бодож байгаа. За Сүхбаатар гишүүнийг би бас буурах гэдэг. Яг сая улсын хурал бол гол бодлого нь бол үндсүүлд орсон нэмэлт өөрчлөлтийн дагуу энэ бүх юм хөдөлж байгаа шинтгэлийн ажлууд. Одоо энэ булгаа гишүүн байж байна. Эдийн засгийн асуудлууд, нийгмийн асуудал, эрүүл мэндийн салбар, их зүүн асуудлууд гэдэг. Тэгээ энэ болго маань юу яваад байгаа юм бэ гэхээр Монгол улсын төрийн удирдлагыг бэхжүүлэх ажил явагдаж байна. Одоо энэ орчин үед Франц Фукуяма тэргүүтээ сүүлийн үеийн одоо яригдж байгаа олон улсын түвшинд яригдж байгаа улсууд governance-ийг яриад байгаа. Өдөрдөө good governance. Тэр нь сайн үр ашигтай удирдлага. Манайхан сайн засаглал гэж хэлээд живсэн. Тэгээд улс орнуудын хэмжээний хөгжлийн тогтвортой хөгжил, ядуурл энэ асуудал саад болоод байгаа гол юм нь юу юм бэ гэхээр үр ашиггүй, иргэддээ ээлгүй төрийн удирдлага байна гэж. Тэр тусмаа задлаад үзэхээр гүйцэтгэх удирдлага буюу засгийн газрын гүйцэтгэх хөдөлгөөний үрэний төвшний удирдлага байна гэж. Энэ нь үндэсний хэмжээнд, бүсийн хэмжээнд, орон нутгийн төвшөнд сул байгаад байна. Альваа шийдвэр, сайн шийдвэр гарсан ч шийдвэр гүйцэтгэл нь бүх төвшөнд хариуцлагыг, хяналтыг, үйлчилгээг оновчтой болгож хийгдсэн. Тэгэхээр энийг юу яриад байгаа юм хэрэг энгийнээр хэлвэл энэ бол удирдлага зохион байгуулалтын асуудал. Таны төрөө хөндөө таачих суурдна хэвэл мэдээлэлээр нэлээ ярьж хотын засаглалын асуудал. Би хэлж зансанаар нь хэлье. Хотын засаглалын асуудал. Тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол том төвшөндөө Монгол төрийг, улсын их хурлыг, засгийн газрыг ерөнхийлөгчийг шүүхрэх мэдлийг оновчтой зохистой болгох дахин хуваарлалтын зарчмаар бид нар чиг үүргийн асуудлыг үндэсний төвшөнд болж байгаа хуваарлалт хийсэн. Төрийн хяналт тэнцлийг бий болгох. За энэний цаацнаа нь юу юм хэд нэг хүнд эрх мэдлийг өчөхгүй. Хийв ажил хийвэл зохих хүнд нь эрх мэдлийг өгнө. Өгөхийн араас дагалтуулаад хяналт хариуцлагыг хуваарлана. Тэгэхээр энэ хотын асуудал дээр энэ үндсэн хууль заас нэг л үг байгаа. Энэ Улаанбаатар хот гэдэг бол Монгол улсын нийслэл. Монгол улсын нийслэлийнх нь гол чиг үүрэг юу юм гэхээр төрийн дээд байгууллагууд байгуулагддаг хотыг хэлж байгаа. Тэгэхээр төрийн дээд байгууллагууд нь юу юм бэ гэхээр өнөөдрийг энэ дээд шүүх, засгийн газар, үндсэн хуулийн цэц, зас ерөнхийлөгч, улсын их хурл гэдэг энэ байгууллагууд байрлаж байгаа хэсэг бол энэ бол одоо нийслэл. Тэгэхээр манай Улаанбаатар хот гэдэг бол нэг талаас Монгол улсын нийслэл, энийгээ дагалдаа засаг захиргааны төвсрийн нэгж, нөгөө талаас энэ бол хот. Тэгэхээр энэ үүднээсээ бид энэ удаагийн хуулиар нэгжийн хуулиар юу шийдэх алхам ихний том алхам хийцэн гэхээр зэрэг ерөөсөө үндэсний төвшөнд үйлчилгээ хариуцлага нөөцийг шат чатанд нь хуваарлах хамгийн том суур үндэсний төрийн байгууллагын хэмжээнд зохион байгуулалтад нь юу хийж ирэх вэ? Төв орон нутгийн чиг үүргийг хуваарлах. Орон нутгийн чиг үүрэг гэдэг нь бол яг эрх мэдэлтэй холбоотой хуульцсан агуулга. Одоо телевиз үзэгч ч гэсэн одоо босоод үзэж байгаа олсууд хэлэхэд орон нутг гэдэг категорт бол нийслэлч гэсэн орч. Нийслэл, дүүрэг, сум, баг, хороо бүгд энэ бол орон нутг. Энэ бол эрх мэдлийн багтаамжаар нь. Орон нутг гэдэг нь юу юм хэрэг иргэдэд ойрхон байгаа хэсэг. Гэхдээ үйлчилгээ удирдлагын зохион байгуулалттай болох юм бол шатлсан нийслэл, дүүрэг, хороо нийслэл төр ингэж хэлсэн. Энэ юу юм бэ гэхээр ер нь эцсийн нүдэ явж явж төр иргэн хоёрын харилцааг шүтэлцээг хангах тухай асуудал, үйлчилгээ ойрхон байх тухай асуудал. Манай энэ явж ирээд байгаа таатруу хам өгөндөө хэллээ.
Монголын нийгмийн эмгэнэл юу юм бэ гэхээр ялангуяа хотод нийслэл хот дээр олон жилийн сүүлийн үед ажиллагдсан юм болохоор төөрдөг ба шиг. Ба ороод хин юу хариуцж байгаа нь хинч бийдэг. Одоо баг судлаач дүртэл хилдэг. Хотын удирдлага өөрөө одоо энэ яг нөгөө систем удирдах юм уу? Одоо энэ агентлагууд, энэ олон агентлагууд, энэ олон арга чиг үүрэг нь ямар юм? Сая болоод бид нар чинь саяхны хүртэл сая сүүлийн хэдэн жилийн хугацаанд олон улсын одоо Швейцарийн хөгжлийн агентлагэд нар уусан баг. Миний одоо 10 жилийн өмнө тавьжсэн юм бол Канад бол 10 жил тутам төрийн чиг үүрэг гэж дүн шинжилгээ хийгээд дахин хуваарлах ажлыг хийдэг. Тэгэхээр сая бол нэг сүүлийн хэдэн жилд энэ ажил яваа дуусаагүй байх шиг байна. Тэрний шиг хот гэдэг айлын эхний чиг үүргийг хуваарлахын эхлээд үндэсний хэмжээнд орон нутгийн чиг үүрэг гэж ялгаж аваад орон нутгийн чиг үүрэг дотор тухайлах юм бол нийслэлийн чиг үүрэг нь юм байна. Хороо дүүрэг ийм чиг үүрэгтэй гэдэг ямиг анх удаа хэлсэн. Одоо нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг бол томьёолохдоо бол юу гэж хэлсэн бэ гэхээр зүгээр нийслэлийн эрх зүйн байдлын гэдэг агуулгаар нь бид нэр явж гисэн. Энэ бол Улаанбаатар хотоос өөр хот байж болох учраас гэж их мундаг алсыг харж хийж байгаа. Гэхдээ одоо бас тэгмээргүй байна. Хэдийгээр би нийслэл одоо шилжүүлнэ гэж боддог ч гэсэн энэ одоо ойрын 20 30 жилийн хугацаанд энэ бол боломж муутай гэж хараад энэ хуулийнхаа агуулгыг хурлын гишүүнүүд одоо нэгжийн үйл оролцсожсэн гол одоо ажлын хариуцсан учраас би урдчлаад хэлэхэд энэ бол нийслэл Улаанбаатар хотод хэрэгцсэн байдал. Одоо байгаа онцлогтой нийцээ. Ерөнхийдсэн зүгээр Монгол улсын нийслэлийн хэрэгцсэн байдал ямар байхын гэдэг хууль биш. Ийм хууль байгаасаа гэж бодож. Одоо иргэд ба та нарын хуулийг гаргаад тэгээ яг юу өөрчлөлт хийх юм бэ? Нэгжийн хуулинд бол жишээлбэл бид нар хэлсэн шүү дээ. Хорооны төсвийг дүүргийн төсөв тусгайлан батлна гэж зааж гэрсэн. Одоо чи юу явьж байгаа юм бэ гэхээр энэ 22 оноос хойш хэрэгжин. Одоо чи юу болж байгаа нөхөр дүүргийн төсөв дотор энэ хорооны хэсэг дараагаас нь дагалдуулаад яг одоо ингээ бензин тосны зардал гэвэл утасны зардал гэвэл бараг байхгүй. А тэгэхэд бид юу гэсэн хэсгийн ахлах чийг нь томилох, хорооны төсвийг тусдад батлах. Ингээд хороо маань ажлын аппарат буюу үйлчлэг үзүүлэх чадвархийг нэмэгдүүлэх алхам шиг хийцэн байгаа байхгүй. Дээр нь одоо энэ булган туяа гишүүний оролцчээд ер нь энэ дээр бол яг бидний ганцхан нэгжийн үйл хийгээгүй байхгүй. Дагалдуулаад төсөв татварын үйлдэл өөрчлөлт хийсэн. Газрын төлбөр үл хөдлөхөрөнгийн татвар тэгээ хүн амын орлогын татврыг бидний хуваарлалт хийсэн. Ажхуй нэгжийн орлогын татвар. Бид нар энэ газрын төлбөр үл хөдлөхөрөнгийн татвардыг дүүргэр шилжүүлсэн. Энэтэй их том алхам байсан. Одоо дүүрэг бол яах юм бэ гэхээр орлогын одоо найдвартай хөсвөртэй болж байгаа. Бид нар нийслэлд байсны шилжүүлчихэж байгаа шүү дээ. Яг го газрын төлбөр 60-40 гэж харьцаад байсан. 100%. Тэгэхээр яг го энэ бол ихний том алхамаа хийсэн. Яг го амьдрал дээр хэрэгжүүлэхэд бол ялангуяа одоо сангийн амтаа засгийн газартаа ойлголцох асуудлууд бол бий. А тэгээд би энд хэлж одоо энэ яг олон нүсэр том асуудал учраас би өөрийнхөө чиглэлийн гол агуулга руу хандаж хэлэх гэж байгаа юм. Одоо энэ иргэд маань бид юу юм хий юм бэ гэж. За нийслэлийн орсон сүгч мүү юм бэ? Улаанбаатар хотын орсон сүгч юм мүү юм бэ? Юугаараа бид тэгэл ялгаатай гэж. Тэгэхээр нийслэлийн хувьд төрийн дээд байгууллагууд байрлаж байгаа учраас тусгай чиг үүрэг хэрэгжүүлнэ гэж энэ хуулиар зааж байна. Тусгай чиг үүрэг нь юу юм гэхээр тэр байгууллагууд хэвийн тасралтгүй доктортой ажиллаж байгаа нь Монгол улсын тусгаар хөтлөлт доктортой байдалтай холбоотой учраас бусад газруудад харьцуулахгүй. А нөгөө нэг юм нь юу юм гэхээр Улаанбаатар хот учраас Монголын нэг зовлон биелдэ зөв бусад улстай харьцуулаад ярихад хэцүү. Бусад улсын засаг захиргааны нутгийн нэгж нь хот тосгоны хөгжилтөд суурилж хийгдсэн байдаг. А монголчууд нөгөө суурин амьдралаар явж байгаагүй нүүдлийн амьдрал зонхилж исэн учраас бид нар бол сүүлийн 60 жилийн хугацаанд энэ хот тосгоны хөгжлийн асуудлыг ингээд дээрээс нь бий болгох гэдэг оролдож байгаа айл. Тэгэхээр тэр улс орнуудыг олон зуунаар бий болсон хот тосгоны хөгжлийн зохион удирдлага зохион байгуулалтын зам ёсороо байхгүй. Тэгээд сая одоо ингээд хэлэхэд бид дээрээс нь ухаантайг шиг ингээд хуваарлах гэж оролдож байна. Яг одоо таавал энэ хотыг удирдах байгаа үед нийслэл эрх зүйн байдлын энэ тухай хуулийг нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль болох тэр агуулга руу нэгжийн үйл төлгөж өгсөн. Энэ хууль гараад ирэхээр Улаанбаатар хөрөнгө мөнгөний зовлонтой байгаа. Хэдийгээр одоо Монгол улс маань уудам нутаг дэвсгэртэй бусад хөгжлийн жигд хөгжлийг хангаж, тэнцвэртэй хөгжлийг хангаж, төвлөрлийг сааруулна гэж байгаа боловч хүссэн үсээгүй Улаанбаатарт Монгол улсын хувь амын орж гарч байгаа тэнийх 50% нь ингээд байчиж байна. Тэгэхээр энэ даац чинь энэ дэд үтцсийн асуудал, эрүүл мэндийн боловсрол, цахилгаан шугам үйлчилгээ, орон сууцны хангамжийн асуудлууд өөрөө маш их асуудал үүсгэж байгаа. Өнгөрсөн жилийн бид нар намрын чуулган дээр маргаан үсрэл үссэн шүү дээ сангийн сайд. 420 тэрбум төгрөгийг татцсан. 100 тэрбумаар ингээд жил болгоно нэмээд идэг. А гэтэл хот хөрөнгө мөнгөө нэмэгдүүлэх тэр их усрууд нь баг. Тэгээ би товчлоод хэлэхэд нэгжийн хуулийн дээр бид нар дүүргийн өмч гэдгийг анх удаа бий болгочих. Одоо энэ чинь дүүргч нь бол
урд нь одоо одоогийн байдлаар өмчгүй штэ. Тэгэхээр нийслэлийн өмч байхаас гад дүүргийн өмчийг бий болгоно. За дээр нь хамгийн их маргаан тарьсан концесс үнэт цаасыг одоо хотод зөвшөөрөх асуудал байгаа. Ялангуяа Улаанбаатар хотод бол энэ өгүүлэгдэж байгаа. Дэлхийн улс орнуудын жишээгээр агаарын бохирдол төвжирлийг шийдэжсэн. Жишээл одоо Турк Стамбулгээ үзэхэд 90-ийн оны дундуур гэхэд бонд гаргаад тухайн үед маш их өрд тавилаа гэж хэлсэн. Тэгэхэд тэнд одоо том гүрэн нүхэн гарц замууд бий болсноор тэр үеийн одоо төвжирэл нилээ хэмжээгээр буурсан байх шээ. Агаарын бохирдол нь газан юмд автобусуудыг шилжүүлсэн гэдэг юм. Тэгэхээр ийм үдээсээ энэ нэгжийн хөл бол энийг одоо таа бүхэнд бидний одоо 12 сард өнгөрсөн 12 сард батлсан нэгжийн хөл маань ихний том суурийн бол цутгцсан. Одоо дагалтад нийслэл Улаанбаатар руу ирэхцүү байдлын тухай л одоо орж ирэх нь би зүгээр одоо гар одоо үлгэдэж аваагүй энд ажиллаж байгаа баг бол байгаа юм бэ. Булгантай гişүүн манай их хурлын гişүүд бид бол ороод ирэхээр нь энэ дээр нь ажиллана. Тэгээ би бэлгшээж байгаа нэгжийн хөлн дээр ажилласан баг нийслэлийн удирдлагатай бас одоо энэ төсөл дээр ажиллаж байгаа бол их баяртай байна. За баярлалаа. Ер нь Улаанбаатар хоттой холбоотой бас их тулгымж байгаа шийдэх хэрэгтэй, зайлшгүй шийдэх хэрэгтэй гол асуулын нэг бол нийслэлийн хэрэгцүү мөлийн тухай. Олон жил одоо энэ шинжилсэн найруулгын одоо найруулсан байдлаар оруулж байгаа. Улаанбаатар хотын нийгмийн зөвлөхөөр зохицуулах төрийн захиргааны төв байгууллага дүүрэг орон нутгийн одоо энэ хоорондын харилцаа холбоо уялдаа болон одоо нөхцөлийг сайжруулж уялдаа холбоо хангах чиглэлээр хүн болгон ярьдаг. Тэгээ ярилцаад тэгэл урагшаа хөдөлж өгдөгөө явж өгдөгөө хамгийн сүүлд ч одоо 2017 онд байна уу. Сундын Бат бол одоо эсрэг дарга байхдаа энэ хуулийн төслийг боловсруулад их хурлаар оруулахар засгийн газрын хуралдаанаар оруулж оруулаад засгаар оруулж тогтоол энэ албад зүйлч одоо гаргачаад их хурл дүүргэн барих гэдэг бүлгээр одоо энэ яваг. Тэр үеийн одоо жишээ нь засаг дарга нар бол мэдээж хотын хөгжлийг бол одоо шинэ төвчлөнг гаргахын тулд одоо шармаж ажилтдаг хотоо сайхан болгох чи хотоо хөгжөлтэй болгох чи хөгжрөлгүй утаагүй хоггүй болгоё гэдэг ийм л одоо бодолтой байсан байж таараа. Мэдээж одоо хотоо айл болох одоо муу муухай харагдуулыг гэдэг хотын дарга байхгүй шүү дээ. Тэр энэ одоо цаг үед бид үнэхээр бас нэгэн цаг үед энэ хууль эдийн засаг засаглалын одоо шинтгэл хийх юм одоо хувь зээтэй юм байна гэж дотроо бас бэлгшээж байгаа. Ялангуяа би ганцаар хөгш болом одоо бэмжэрэл хоёр багштай бол одоо бас их талархсан бас би хэлэх хэрэгтэй. Ялангуяа телевиз үзэгчдийн юм. Энэ хуулийг одоо бас үндсэнд нь одоо гол суурийн зангидж одоо энэ орчин цагийн нөхцөл байдлаа уялдуулж захиргаа талаас нь одоо юу талаас захиргаа орон нутгийн за олон энэ одоо харилцаа талаас нь бас зохицуултыг оруулж ирэх гэж намргүй ажиллаа. Суур хуулиудаа өөрсдөө батлуулсан нөхцөлөө ойлгож байгаа улсууд дахиад энэ хуулиас хааш нь бас үргэлжлүүлээд ингээд орвол илүү одоо ойлголт нь зузаан байх болох гэсэн юм одоо бодолтой байна. За булгантай гişүүнс асууж ер нь нийгмийн эдийн өөрчлөлтөнд одоо хамгийн чухал юм бол төрөн Скватер гişүүн хэлсэн эдийн засгийн бие даасан байдлыг бий болгохын тулд энэ хуулийн бас нэг тодорхой гол зорилго нь бол одоо тодорхой зорилго нь оршиж байгаа гэж хот өөрөө бие даасан эдийн засаг байхгүй өөрөө мэдж байгаа хүн амын одоо 50-аас дээш шүү. За танаа өөрийн чинь сонгогдсон баян зүрх дүүрэг гэдэг чинь бараг улсын хүн амын чинь 10 гаруй хувь хотын хүн амын бараг 27-8% нь одоо байгаа том дүүрэг. Тэгээ одоо хогны асуудал за нөгөө хорон цэг дарга надад төсөв санхүү байхгүй учраас асуудал шийдэж чаддаггүй төр иргэний холбог хамгийн чухал одоо нэгж бол одоо хороо нэгж тэгээд энэ тал дээр одоо отоо бий даасан болгох хотын эдийн засгийг тэтгэх босгож ирэх тал дээр бол одоо таны байр суурийг одоо сонсомоор байна. Өмнө сангийн дэд сайд хийж байсан ариун туршлагатай. За нэгжийн тухайн хуулийн 8-1 дээр Улаанбаатар хотын удирдах зарчим гэдэг дээр өөрөө нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн захиргааны удирдлагатай хослуулан эдийн засгийн нийгмийн амьдралыг бие даан одоо удирдан зохион байгуулна гэж заасан байж байгаа. Гэсэн хэдий ялангуяа эдийн засгийн нийгмийн олон амьдралын асуудлуудыг бие даан шийдэхдээ эдийн засгийн боломж болцоо эрх чөлөөг нь төдийлөн олгож өгөөгүй. За энийг нэгжийн тухайн хуулиар бол одоо зохицуулт хийх үүд хаалгуудыг нь бол нээж өгчээ. Одоо нийслэлийн эрх зүйн байгуулалтын тухайн хуулийг бол өнөөдөр улам их энэ боломж болцоог нь бол нээж өгөхөр хууль оруулж ирнэ гэж би бас харж байгаа. Ер нь бол ихэнх гадаадын улс орнуудад ч гэсэн дэ ганцхан нэгжийн тухайн хуулиар ялангуяа тэр тусмаа одоо нийслэл хотынхан хэрэгцээ асуудлыг бас шийдтгүүлтэй. Тусдаа бүр өөрийн гэсэн статустай тий. Австралийнх бол ACT Australian Capital Territory гэдэг тэнд бүр өөр зарчим үйлчлдэг, өөр хууль эрх зүйн маш их эрх мэдэлтэй байдаг. Тэнгуяа 1.5 сая хүн амтай. Тэр тусмаа өнөөдөр энд одоо иргэдийн зүгээс хүлээлт бол маш их байгаа. Асуудал маш их байгаа нь Улаанбаатар хотод эдийн засгийн эрх чөлөө ямар байгаа юм бэ гэдгийг магадгүй төдийлөн бас сайн боломж болсон ямар байгаа юм бэ гэдгийг төдийлөн сайн мэдэхгүй байна. 21 оны төсвийг хараа сууж ийн л да 820 тэрүүн төгрөгийн
хотын төсвөө нийт орлого. За 21 оны хөрөнгө оруулалт өнөөдөр 44 тэрбум төгрөг. 44 тэрбум төгрөг. Гэтэл энд өнөөдөр 1.5 сая хүн ам өнөөдөр оршин суугаад тэгээ өнөөдөр хот одоо хогноос ахуулаад утаанаас ахуулаад жижиг сажуу засвар үйлчлэгээс ахуулаад хөрөнгө оруулалт хэрэгцээ шаардвал маш их байна. Тэгээ иргэдийн зүгээс өнөөдөр хүсэж байгаа юм нь магадгүй одоо гадаадын улс орнуудад бол за Европын чиглэл улс орнуудыг бид судалж ирсэн. Тэгэхэд бол жишээлбэл нөөдийн орлого бол 100% хотын төв засгийн газрын орлого болдог. Хувийн орлогын албан дотор аж ахуйн нэгжийн орлогын албан татвар за дээрээс нь мэд аймаг орон нутг өөрөө тогтоодог бас төсөвтэй татвартай байдаг. Татварын зарчмууд нь тэр бүтэл нэг хот татвар дүүргээс дүүрэг өөр байдаг. Жишээлбэл яахаар өнөөдөр Баянзүрх дүүргийн эргэн тойронд мага ямар ч дэд бүтц байхгүй байхад хотын хамгийн их дэд бүтцтэй хамгийн их гоё дүүргийн эргэнтэй адилхан хотын татвар төлөд байгаа. Тэ. А дээрэс нэмээд хотын татвар дээр зарцуулж байгаа зарчмыг нь бас хаана илүү зарцуулж байгааг нь харж иж бас амьдрдаг байх шигтэй. Жишээлбэл жоохон хүүхдүүдтэй айлууд бол татвар нь арай өндөр, гэхдээ нөгөө талаараа боловсрол хүүхдийн парк хэмтчлэн газруудад илүү их татвар одоо татврынхаа орлогоос зарцуулдаг газар татвар нь арай өндөр байсан ч гэсэн амьдрахыг хүлэнж авчирч. А нөгөө талаараа тэтгэрч сууж байгаа хүмүүс үгүй би чинь тэтгэв жоохон хүүхдгүй юм чи би заавал өндөр татвартай боловсрол одоо заавал их зарцуулдгүй арай бага татвартай хороод үүрэгт амьдрахыг хүлэнж авчирдаг. Тэрийг үнтэй адилхан өнөөдөр хотын татврыг ч гэсэндээ магадгүй бид заашгүй үнийг бас бодолцож үзэх. Яагаад өнөөдөр хамгийн их боломж болцоотой тав алхаад өнөөдөр Монголын хамгийн том цэцэрлэгт хүрээлэн байдаг. Өнөөдөр Хангуул дүүргийн иргэн, Баянзүрх дүүргийн иргэн хоёр те Сонгон хайрхан дүүргийн иргэн хоёр адилхан өнөөдөр татвартай өнөөдөр байгаа юм байна те. А дээрэс нэмээд одоо манай хотод төвлөрч байгаа татваруудын бас хувь хэмжээ бас бага л та. Жишээлбэл түрүүн бас ярьж нүүд хөдлөхийн татвар үү те газрын татварыг өнөөдөр хот дүүргүүд ингээд өөрснөө авдаг болж байна гэх. Гэтэл манай үйл хөдлөхийн татварч 0.6-аас 1 хувь бачих. Хамгийн өндрийг за Улаанбаатар хотын бүсчлээд өнөөдөр тогтоолаа гэд 1%. Бусад улс орнуудад жишээлбэл үйл хөдлөхийн татвар бараг нийт татварын орлогын 10% бүрдүүлдэг бол манад энэ 1% бараг бүрдүүлж чадахгүй байна. Тэгэхээр нөгөө талаараа Улаанбаатар хотын за дээрээс мэн дүүргүүдээ мань авдаг татварын суурь хэмжээ ч гэсэндээ ерөнхийдөө бол маш бага байна гэсэн. А гэтэл нөгөө талаараа иргэдийн хүсэж хүлээгээд байгаа үйлчлэг бол маш их байгаа гэдэг. Тэгээ нөгөө энэ Европын улс орнуудын хувьд яг хэн юугаа санхүүжүүлэх вэ гэдэг хатуу зарчим бол маш тодорхой. Тэгээ зөв засгийн газар бол батлан хамгаалах, байгаль орчин хэмтчлэн улс орны хэмжээг хамарсан том том асуудлуудыг одоо санхүүжүүлнэ. За боловсрал, эрүүл мэнд бол жишээлбэл тодорхой хэмжээгээр бас зайшгүй байна. Яг бол улс орны одоо аюулгүй байдлын том асуудал учраас татаас өгдөг, дэмждэг ийм асуудал байж. Гэхдээ одоо гудамж талбай асуудал, зам харгуй асуудал тийм том бүр одоо орон нутгийн хэмжээний замл бишвэл тэрнээс бусдыг нь бол аймаг орон нутг нь өөрөө санхүүжүүлэх хэмжээний санхүүгийн их үүсвэртэй юм байна. За мэдээж ямар ч улс орнд бүх нутгийн одоо нэгчэд өөрснийг 100% өөрөө өөрснийг аваад явах боломж болцоо бас багтай. За мэдээж эдийн засгийн том том төвүүд нь гол орлогоо төвлөрүүлдэг, тэндээсээ бас дэмждэг. Хэдийгээр ийм зарчим явж байгаа ч гэсэн өнөөдрийн манай төсвийн бодлогын хүрээнд бол 3-4 цагааны нэгжил бусад бүх аймаг орон нутгад дэмждэг ийм зарчмаар бас явж ирсэн. Тэгээ би бол одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлийн хүрээнд нэгжийн хууль за дээрэс нь мэд нийслэлийн эрхцүүлэн байдлын тухай хуулиар эдийн засгийн эрхчлөлөө бас хотод нэлээд сайн олгож өгч ийж иргэдээс хүсэж хүлээгээд байгаа. Яваа яванда тэгвэл хотоос бид нэ одоо улсын төсвөөс эдрийг санхүүжүүлэхгүй шүү. Жишээлбэл гудамж талбай. Жишээлбэл жишг гудмыг бол улсын төсвөөс санхүүжүүлэхгүй нийслэл энийг санхүүжүүлнэ. Харин нийслэл төгөл төр эдийн засгийн санхүүгийнх нь боломж болцоог нь олгож өгөх энэ зарчим руу шилжиж байна гэж харж байна. Яг л ийм одоо маш тодорхой зохицуултууд бол одоо хотод бол зайшгүй хэрэгтэй байна. Яг ийм саяны хэлдэг ер нь бол Монгол улс татварын одоо хэм хэмжээ шаталтай одоо тогтоох байдлаар гэл янз бүрийн байдлаар үздэг. Тэгэхээр гацгүй очоод юм дээр унтын гэхэлэр улс төр одоо тэгэл очоод гацдаг. Тэн дээрээ ундаг. Бүгдээрээ одоо шинэ 4 жилийн хугацаатаа одоо сонгогддог тойргоо сонгогдсон хурлын гишүүд, тойргоо сонгогдсон төлөөлөгч нар тэгэл улс төрийн одоо бас энэ цаад одоо хамсар гол суур нөхцөлтэй бас холбоотой л гэж бодож байна л да. Тэгэхээр иргэдийн нөгөө нэг суур одоо шинэ мэдлэг, иргэдийн суур одоо нөгөө хандлага бас арай бас хөгжих гэсэн юм. Бид нар ч их хөгжөлт 30 жил лөө шүү дээ. Энэ дээр гэхдээ хэлэхэд ийм бош. Энэ удаагийн улсын хурл бол арай өөр байгаад байна. Яг гэвэл бид үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэх гэж ажиллаж байгаа учраас бидний төлөвлөж байгаа, шаардж байгаа юм нь үндсэн хуулийн шаардлага болчих. Тэр сая засгийн газар дээр би харсан энэ хуулийг нэгжийн хуулийг хэрэгжүүлэх хүрээнд яаж ажиллаж гэнүүгэд мэдээлэл авсан.
125 хувьд өөрчлөлт оруулах хэрэгтэй юм байна. Бид бол 300 орчим хувь гэжээс ямар ч 125 хувь гаргаад яам болгонд одоо ажлын хэсэг байгуулах чиглэлээр засгийн газар дээр ажлын хэсэг гарч байгаа юм бэл. Тэгэхээр бодвол одоо энэ төсөл маань ингээд таа дээр орж ирнэ. А дээр нь ингэж байгаа шүү. Нэгжийн хуулийг хэрэгжүүлэх хүрээнд бид нэр их хурлаас согтоо гаргуулсан. Энэ дотор саяны тэр булган туяа гишүүний хилээд байгаа маш чухал юмнууд байгаа. Хотын албан татварын тухай анхдагч хуулийн төсөл байгаа. Энийг засгийн газар өргөн барих хэрэгтэй. Их хурлын гишүүд боломжгүй. Тэгэхээр хотын албан татварын тухай хуулийг өргөн бариад ирэхээр саяны нэг чухал асуудал яригдсан. Энэ газруудыг бүсчлэх тухай асуудал. Яагаад Баян зүрхийн гэж үнэн шүү дээ. Манай Чингэлтэй дээр жишээлбэл одоо А бүсийн хэмжээний газар дээр гэр хурал байж байгаа хэрэг. Гэтэл энэ дээр дахин төлөвлөлтийн ажил их дутуу одоо таньчихсан асуудал ер нь сонсогч л байгаа. Тэгэхээр энэ бүсээр нь ингээд татварыг өөр өөр тогтоох хэрэгтэй. Тэгээ энэ бол газрын төлбөрийн орлого сангийн ам өнгөрсөн жил энэ оны төсвийг хийхэд ингээд хэлэхэд газрын төлбөрийн орлого бол ер нь хэмжээг нэмэгдэх болцоотой байгаа хэрэг. Үл хөдлөнгөнд орлогоч гэсэн. Тэгэхээр бүсчлээд ингээд явчих юм бол энэ бол одоо хотын албан татварын асуудал, эдийн засгийн гүйцэтгэлийн асуудал дээр үл ийм боломж байгааг бол манай нэгжийн хуулийн ажлын хэсгээр нь бид нар дандаа мэрэгжлтнүүдтэй ажиллаж явж байгаа шүү дээ. Манай хоёр судлаач эрдэмтэд байж. Тэгээ энэ асуудал бол тэгж бас явж байгаа. Мэдээж түрүүн би хэлсэн. Одоо биомчралт багшаас бас нэг асуулт асуух гэдэг. Энэ нөгөө засагдлын хувьд ямар хэвчтэй байна гэж. Тэгэхээр шийдвэр гарах оролцогч тал одоо олон байх тусам талууд оролцоод олон оролцоотой болоод ирэхлээр хотын ачаал нэмэгддэг. Тэгээ асуудал нь шийдэгдгүй хоригдлогдож байгаа нь хайдаг. Нөгөө эзэн бийг болчдөг. Тэгээ эргээд нөгөө хот руу шигэлдэг. Одоо жишээ нь юм байна шүү дээ. Барилга тоглолтын яам дээр бодлого юм. Ялангуяа барилгын хөгжил болоо төрөлтө бодлоготой холбоотой асуудлыг одоо гол одоо тодорхойлдог юм. Тэгээд энэ Улаанбаатар хотын одоо газартай холбоотой ерөнхий төлөвлөгөөтэй холбоотой асарх гомдол гардаг. Тэгээ энийг юу гэж хэлэх гэж байгаа юм хэвээр ерөнхий төлөвлөгөөний газар одоо шинэ батлаад өгсөн учраас Улаанбаатар хот юм байгаа юм гэж. А энэ бас үгүй юм байна. Юу гэхээр одоо нөгөө зураг төсөлтэй холбоотой барилгын зураг төсөл, замын зураг төсөлтэй холбоотой юунууд байдаг, нөгөө зөвлөлүүд байдаг. Тэр юм бас байгууллагууд орсон. Энэ зөвлөл төр тухайн одоо шинэ зам тавирын яам, барилга тоглолтын яам зөвшөөрөл өгдөг. Энэ зөвшөөрөл авсан одоо шинэ зураг төслийн компани гэдэг хэд ч юм бэр 400-300-аад юуны тийм зураг төслийн компани буюу төрийн бас байгууллага байгаа. Эдгээр өнөөдрийн Улаанбаатар хотын төлөвлөлтийг хийж байгаа. Эдгээр хийж байгаа. Тэр зураг төслийн компаниудын зурсан төлөвлөгөөг Улаанбаатар хотын одоо ерөнхий төлөвлөгөөтэй холбоотой нийцүүлээд дээрэс нь нөгөө барилгын зөвшөөрөл өгдөг нөгөө зөвлөлөөр оруулж тэрийг баталж өгдөг. За батлахгүй болохоор асуудал гардаг. За зам тээврийн яам өнөөдөр шинэ энэ зам гүрэн байгууламжтай холбоотой асуудал орж ирдэг. Яг саяны энэ зураг цэцлийн компаниуд нь орж ирээд асуудал үүсгдэв. А тэгээд ерөөсөө эзэн бүгэ болоод эцсийн нэрдээ болохоор хот замаа тавиагүй, хот барилгаа төлөвлөөгүй, ерөнхий төлөвлөгөө асуудалтай гэдэг ийм юм болж хувирдаг учраас нэг олон оролцогчтой биш, нэг оролцогчтой нэг эзэнтэй тэгээд хариуцаад ингээд одоо явах хэрэгтэй гэдэг ийм бодол надад төрөд байгаа. Тэгэхээр нөгөө засаглалын хувьд одоо засаглал арга юуны сенаторын гишүүн байж энэ бодлого үйл ажиллагааг хамгаалж явах нөгөө хуулийн одоо шинэ зохицуулалтанд талсан ямар авах юм засаглалын хэлбэрийн хувьд одоо ямар авах вэ таа юу гэж бодчих. За би бол нэг зүйлийг одоо ярианыхыг нь бүр онцлмор санагдаад байна л да. Тантай би тэр тал дээр бол санал нэг байгаа. Юу вэ гэхээр яг одоо байгаа нийслэлийн эрх зүйн байдал гэдэг юм уу энэ орчинтой холбогдох харилцааг зохицуулж байгаа гол хууль бол 1994 онд батлагдсан юм хууль. За 1994 онд энэ хууль батлагдж байх үе Монгол улсын нийгмийн эдийн засгийн нөхцөл байдлыг бид нэр эргээд нэг санахад за хүн амын хувьд бол нэг 530 орчим мянган хүнтэй. За одоо гэтэл сая 536 мянган хүнтэй. За хүний хувьд бол те. Хоёрдогт эдийн засгийн нөхцөл байдлын хувьд аваад үзэх юм бол эн чимээр харьцуулшгүй нэг ийм нөхцөл байдлууд байгаад байгаа. За би ягаад энийг онцолж дурдаад байна вэ гэхээр одоо явж байгаа энэ эрх зүйн шинтгэл гэдэг энэ зүйл бол одоо эргээд харахад бол яг харахгүй л маш том хэмжээний эрх зүйн шинтгэл бол болчиход байгаа юм л да. Тэр үднээсээ одоо энэ яг энэ үед та хотын удирдлагт байж байгаагийн хувьд нэг талаас их азтай нөгөө талаас маш их хариуцлагатай ийм л зүйл асар өндөр ачаал л да. Яг нэг юм зүйл авахцаад байна. А сүхэр гүшүүн дөрөв бас хэлсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 19 оны өөрчлөлтөөр бид бүхэн ер нь тухайн үед одоо судлаачд гэдгээр бид нэр оролцож ирсний хувьд юу бодож харж ирсэн юм бэ гэхээр нэгдүгээрт ер нь үндсэн хуулийн энэ 58 гэдэг энэ зүйл 92 оны үндсэн хуулиас олж байсан. За энд юу байсан бэ гэхээр аймаг нийсээ сум дүүрэг болвол өөрөө хуулиар тусгайлаа олгосон чигүүрэхтэй гэдэг нэг юм үг байсан. Гэтэл энэ үг бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол ер нь баг огт хэрэглэгдэв. Хоёрдугаарт нийгэм эдийн засгийн цогцолбор байна гэдэг нь хад нөгөө 58-ийн чинь энэ үг байж. Гэтэл бид нар 92 оны энэ үндсэн хуулийн дээр энэ олон зүйлүүдийг биччихэд
Яг хууль гаргаад явах үедээ 92 оны тэр нэгжийн хуульч тэр 2006 оны энэ нэгжийн хуульч тэр 94 оны нийслэлийн эрх зүйн байдлын хуульч тэр энэ нөгөө чигүүрэг гэдэг энэ зүйлүүдийг бол тийгэж их айх тэр хөндөөгүй явчихсанд бас нэлээд асуудал үүжээ. За ягаад би энэ зүйлийг дурдаад байгаа юм бэ гэхээр яг энүүгээр дамжаад нөгөө сая таны хэлдэг шиг хин юу хариуцах юм бэ гэдэг асуудлууд маань одоо орхигдсноос болоод бүгдээрээ энд оролцоод байна. Оролцдог болчихсон. За нэг нөгөө хэлэхэд одоо яам гэдэг энэ зүйл ч өөр бодлогын энэ яам байх хэвээр гэдэг ийм концепц бид нар олон жил ярьж байгаа. Гэтэл бодтойдл төр нөгөө яам байна усын хэмжээний бодлого харах хэвээр байтал яг одоо хамар доор нь байж байгаа гэж байгаа юм шиг л нөгөө оршиж байгаа гэдэг утгаараа нийслэлийн төлөвлөлтийг л ингээд явсааргаад явж явж нөгөө нийслэлийн удирдлагт чинь хариуцах ажлууд нь тодорхой болж эхэлсэн нэг ийм зүйл харагдаад байгаа юм. Тэгээ яг эндээс үүдэлтэйгээр одоо цааны таних ярьж байгаа шиг энэ асуудлууд үүсэж байна. За хоёрдугаарт бид нар нэг зүйлийг бас нэлээх одоогийн энэ явж байгаа нэрцүүлэн шинтгэл нэлээд чухлаар би бол харж байгаа. Тэр нь юу вэ гэхээр хот гэдэг нэг ийм одоо нэг одоо юу гэдгийг онцлог байна. За Монгол улсын хувьд бол нийслэл хот гэдэг нэг ийм одоо дэлхийн нийтэд байдаг энэ нэр томьёо бол 92 оны үндсэн хууль бэлтгэхийн хэл 1940 оны Монгол улсын үндсэн хуулиас ахуулаад ороод ирчихсэн байдаг. Улаанбаатар бол хот байна. Нэмэх нь хэн байдлаар хичээсэн байна. Энэ хичээлийн жил цэцэрлэгт 247,040 хүүхэд ерхий боломжтой сургуулийн 187,837 хүүхэд сурч байна. Сумжлаараа байсан мөртлөө яг эрхцөө орчны хүрээлэл одоо хууль болон нөлөөлж ялгаатай байдлыг нэмэгдүүлэх бол ер нь яг нэг нэг үйл хатуухан хэлэхэд бол 94 оны хувьд өдрийн ачаалал нэмэгдүүлж зэрэг олон сүр хүрд огортой байгаа учраас яг ингээ харахаар 58-аараа бол бид нар нэгж өнгөрсөн жил манай хичээлийн жилийн хэд нэрлээ нөгөө талд нь 60% хувиндаг буюу капитал сити гэж нийлж байгаа 40% нь одоо зайн сургуулиуд хийжсэн юм. Сорнууд бол Европын нөлөөгөөр юм билэ. Одоо Хорватын Загреб за одоо Прагч гэдэг юм уу те нэгжийнхаа хувьд нь тодорхой зохицуулалтуудтай нийтлэг юмнууд нь зохицуулагдаад бигдаасан тусдаа хуулиараа нөгөө хотынх нь юмнууд нь зохицуулагдаа нийлээд нэг юм комплекс болдог. Монгол улсын хувьд бол яг харахгүй удирдлагын хувьд бол энэ хоёрыг одоо хослуулах гэдэг ийм утгаараа нэг талаасаа нэгс нөгөө талаасаа хот гэдэг нэг зоосны нөгөө хоёр тал гэдэг шиг ингээ хийсэн юм шиг байна. Тэгэхээр удирдлаг талаасаа бол яаж гарч ирэх вэ хэн байх вэ гэдэг дээр бол одоо хүмүүсийн донд нэг тийм яриа байгаад байна. Бид нар хотынхаа мэрийг яагаад сонгож болдоггүй юм бэ? Гэтэл үндсэн хуульчаа өөрөө энийг хэн байх вэ гэдгийг өөрөө хэлээд өгчихсөн. Үндсэн хуулийн суурь концепцийнхаа дагуу нийслэлийн засаг дарга гэдэг хүнийг яаж гаргаж ирэх вэ гэдэг үндсүүлээр хэлчихсэн. Давхар хотын удирдлаг гэдэг талаасаа өөр энэ маань хамттай байх шүү гэдэг энэ концепцаар 94 оны хууль маань өөрө батлагдчихсан байдаг. А одоо харин гол асуудал маань юу болж эхэлж байгаа нөхөр нөгөө хот гэдэг талаасаа бид нар ер нь 94 оны хуулиас хойш их айхтар олон юм ахиулж чадаагүй юм байна гэж ингэж хардаг. Би бол ягаад гэвэл хот гэдэг бол өөрө хоттой тэнцүү юу гэдэг вөхөр ерөөсөө л эдийн засаг л байт юм. Дэлхийд дахинд бол хот гэж л бол тэнд эргэцүүн зохицуулт ихээс илүү нэг номерт ирэмблэгдэх зүйл нь эдийн засаг. Эдийн засаг. Тэгэхээр энэ бол нөгөө хувийн хвшилтэйгээ хамтарч иж өөрөө босдог зөв төлөвлөлт бий болгочих юм бол хувийн хвшилт чинь өөрөө хөрөнгө оруулаад тэндээс нь өөрөө одоо хот маань өөрийнхөө удирдлагынхаа хэмжээнд хүмүүсийнхээ аятай тухтай амьдрах тэр болцоог нь хайгаад явдаг юм байна гэсэн нэг ийм зүйл харагдаж байгаа. Дээр нь гурав дахь нэг бас их чухал юм юу гэхээр энэ 94 онд баталж исэн энэ хуулийн хүрээнд анх яг нөгөө үзлөрэнтлийн хүрээнд ярьжсэн зүйлүүд яг хууль болох хүрээндээ бол нилээх орхигдсон байт юм билээ. Өөрөөр хэлбэл 94 онд одоо ганцэрэг өгшөлд энэ тэр хуулийн дээр тухайн үед бас ажиллаж байсан. Тэгээд тэр үед одоо харж байсан нөгөө эдийн засгийн цар хүрээ маань одоогийнхтэй бол үнэхээр харьцуулах аргагүй харагдчих. Харьцуулж. Тэгээд дээр нь одоо бүх сонирхолтой зүйл байна юу вэ гэхээр энэ нийслэлийн хуулийн дээр орсон хид хидэн зүйлүүд ерөөсөө амьдрал дээр нэгч одоо мөр одоо цаашаа шан тавьж хөдлөөгүй л байгаа юм байна л да. Тэрний нэг нь бол нийслэлийн татврын асуудал. А гэтэл нийслэл хотын татвар гэдэг энэ утгаараа сүулт хууль гаргасан. Гэхдээ тэр бол зөвхөн нэг үйлчлэгээ гэдэг талаас нь татврын аваад тавьчихсан. Гэтэл одоо та бүхний сайн нэг хөндөд байгаа энэ бүсчлийн асуудал гэдэг бол яхаа харахгүй эн чинь зөвхөн бид нар өөрөө зохиох гээд байгаа биш дэлхийн нийтэд байж байгаа юм зүйл байгаа байхгүй. Энэ ерөөсөө амлиагүй одоо бодтой байдлаараа. Хоёрдугаарт дагуул хот гэдэг нэг ийм нэр томьёо бол нийслэлийн 94 оны хуулийн дээр байсан боловч бас дахиад нөгөө бусад ямар нэгэн хуулинд ерөөсөө зохицуулт ороогүй. Зөвхөн бодлогын баримт бичгүүд дээр зарим нь батлагдсан, зарим нь батлагдаагүй. Тэгэхээр эргээд бид нар энэ одоо энэ эдинсхийн энэ шин эрх орчинд бид нар юу харах гэсэн юм бэ гэхээр энэ хуулиар нэгдүгээрт хотын хууль бид нар хийж байна. Өөрөөр нэгжийн хууль бол дахиж хийж байгаа биш. Гэхдээ нэгжтэр нь дахиад онцлог юмнууд нь дахиад энэ хуулиараа зохицуулагдах юм байна гэдэг утгаараа бид нар өнгөрсөн хугацаанд ер нь Монгол улсад одоо үндсэн хуулиарч тэр дахиж
хот болон нэг ч хоёр давхцсан газар бол хизээч байх боломжгүй болчихж байгаа. Нийслэл хот гэдэг утгаараа зөвхөн энд байдаг. Тэгээд дэлхийн нийтийн нийслэл хотуудын энэ удирдлагын нэг онцлог нь юу вэ нэхэр бусад засаг захиргааны нэгжээсээ нэг капитал ситигийн хавьд юу гэхээр төв засгийн газар та маш ойр ажилтгийг юм байна. Өөрөөр хэлэх юм бол тэр улсын чинь нүүр царай болж байгаа тэр капитал нь. Тэгэхээр тодорхой асуудлуудыг засгийн газрын төвшөнд буюу төв засгийн төвшөнд шууд шийдүүлж болох энэ механизмуудыг бол тийм бус улсуудын одоо хотын хуулиудаар нь хийж өгд юм байна. Тэгж байж гинвэн сая одоо энэ асуудал саяны таны хэлж байгаа шиг энэ асуудлаа нөгөө улсын бодлоготойгоо нийслэлийнхаа хөгжлийн бодлогыг нь уялдуулж ийж цаашаага хөгжих нэг энэ эксит зар сурталчилгааны алба казино Франц Чанар том утгагүй Улаанбаатар хот болон хөдөө орон нутгийн Монс эмийн сангийн бүх салбараар өөрийгөө хайрлах сарын аян эхэллээ. Үрчлээний эсрэг үйлчилгээтэй Биоген брэнд 5 дугаар сарыг дуустал 15% хүртэл хямдарч байна. Зүү мангоны төх сослол, айс моза зэрэг батасын бүтээгдэхүүн. My Voice Show-ны шүүгч. Сэтгэлгээгээрээ шин нэг хөдлөгч, шүмжлэлээрээ уран бүтээлчдийн хурцлагч, үнэлэмж өндөр, үгийн шоуч, үйдэмцсэн урлаг соёлын зүтгэлтэн Бадруугны Наранзум.